Дууны явж байгаа мэдээ. Окей. Орой мэн түргүй үзэгчтэй. Манай өнөөдрийн нэвтрүүлгээр Монголын ногоон намын дарга олцтын бум ялагч оролцож байна. Тэгэхээр LCN телевиз маань YouTube-ээр шууд дамжуулагдж байгаа Монголын анхны телевиз байгаа. Тэгэхээр youtube.com руу ороод www.youtube.com гэж бичээд орохоор хайлт уу search хийдэг дөрвөлж юм зураасан дотор шууд гэж бичээ зэ аваад LCN TV гэж бичгээр LCN TV-гээр одоо бидний ярилцлага бол шууд гарна мөн YouTube дээр тавигдах болно. Оромын төргийн бүм ялгчаа. Оромын би уулн орж байгаа зочинтойгоо үргэл та гэж ярьдаг л да. Гэтэ бид нар ч одоо бас 5 оноос хойш олон жил хамт тэмцлээ. 4 оноос хойш. 4 оноос хойш. Германд одоо 70-аад оны сүүл 80-аад оны хэр хамт оюутан байла. Аа тэгэлгүй. Гэхдээ бас чи ихэд эвгүй байна. Одоо та гараал ярьчих даа. Намын дарга болсоочсон. Намын дарга. За. 16 оны сонгуульд хаяан дээрлээ. Ногоон нам билнэ үү? Билэн. Бэлтгэл хангагдсан. Хангагдсан. 100% 99.99. За нэг 80 хэдтэй л байна да. Одоо арцсан намтай айлхах хэлэхгүй юм. 89.6 хэд гэж арцсан намуу тэгж хэлдэг шүү дээ. Манай тоон сайн очилсан. Манай одоо арцсан намын одоо гаргасан төлөвлөгөө 53.4% гэдэг. Араа 149 гэж арай хэлэхгүй юм тийм ээ. Манай намч нэг бизнес төлөвлөгөө гаргасан. За. Тэгээ би өнөөдөр сарж ерөнхий нэг бичгийн тахтаа ярьжсэн нэг 84% биелэлтэй байна. Тэгээ гомцсон гол биелэлтүүд маань жоохон гол одоо шийдэхэд асуудал шүү. Нэр дэвшигчний асуудал хүнд байна. Яа тэгвэл улс төрч нар чинь нэр дэвшмээ санд улс төр хийж байгаа усуд гэдэг чинь ихэд гол одоо шалгуур нь сонгууль шүү дээ. Яг өнөөдөр сонгуульд орохт нөө өнөөгийн сонгууль бол мөнгө төгрөний сонгууль болсон. Мөнгө төгрөний асуудал их зүйн тийм ээ. Өнөөдрийн сонгууль гэдэг бол одоо ард түмний маань ихтгэл өмнөсөл улс төрчийн үзэл санаа гэхээс илүү хин их мөнгөтэй тийм ээ. Тэрнийг уралдуулдаг сонин үзэгдэл бий болчиход байна л да. Сонин гэх юм уу, гаж гэх юм уу? Их маш гаж. Энд чинь үндс манай үндсэн үйлэнд бол Монгол Улсын иргэнийг сонгох сонгох хэрэгтэй. Дээрээс нь хөрөнгө мөнгөөр нь ялгуурлан гадуурх яскгүй шүү дээ үндсэн үйл. А тэгэхээр өнөөдөр сонгуулийг нь Америкийн маягаар болгоойцсан. Өөрөөр хэлбэл өнөөдөр Америкт орчруулах Трамп, Клинтон авгаа гэдэг тийм дандаа бүй маш их хэмжээний мөнгө хандив аваад хэрэгээр нэг сурчлагаа хийгээд явдаг тийм ээ. Энэ стил нь орсон. А гэтэл бол одоо бидний уг нь үндсэн үйлэн заагдсан ёсоор бол төр бол одоо энэ сонгуулийн үйл ажиллагаа ялангуяа улсын намуудын сурчлагыг бол төр хайцах хэрэгтэй гэсэн байсуртай байна да. Гэхдээ тэгэхээр хэлэхээр даа ялангуяа арц намын нөхдөд үгүй юм чи одоо бидний л нөгөө хүссэн хүлээс арч шүү дээ. Баруун цэг гэж байгаа л ярьдیں۔ Баруунд одоо ингээд үүсдэг шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг нь та тэрүүн долларын хөрөнгөтэй хүм. Бие дансандаа юу гэдэг нь 1 сая төгрөгтэй хүм. Бид хоёр сонгуульд үзээд би бол ялах боломж байхгүй болох юм шүү дээ. Би юу ч дарааж чадахгүй. Өгтөө юу. Та жишээ нь юу гэдэг нь 1 тэрүүн долларын хөрөнгөтэй Монголын нэг алигарх байлаа гэж бодоход одоо тэр нэг сонгогчтой шуудаа гурил байтхагийн тарааж чадна. Одоо бодлоо яг л тийм болчиход юм Монголд. Энэ хоёр том намыг хитгэн алигарх уу тарана. А жижигхэн намууд бол тийм тараах хөрөнгөч байхгүй юм маш хэцүү байгаа. Ер нь мөнгө тараах, аливаа юм тараах сонгыг худалдаж авах нь хууль хойд үндсүүл хойд тийш. Тэгэхээр тий аливаа тийм ажлыг бол бид нар дэмжих ёсгүй. Гэтэл өнөөдрийн бодит байдал маань тийм л байгаа юм. Энэ бол одоо манай нийгмийн гам шиг. Энийг л өөрчлөх ёстой байгаа. 26 жил Монгол улс хайшгаа явж байна. Үнэхээр сайхан чөлөөт арчсан нийгэм гэдэг юм руу явж байгаа юм уу? Ер нь тийм юм байдаг юм уу? Байдаг юм уу? Ер нь чөлөөт арчсан нийгэм гэж яхав нэг үлгэрлэл юм да. Аливаа нийгэм чи ялангуяа одоо өнөөдөр 21-р зуун терроризмын энэ зуунд бол хүнийг бол одоо хянах, шалгах ажил бол зөвхөн зөв өгдөө шүү дээ. Шин зүүдэлж ахын зүүдэлж хүртэл яванда уншдаг болох бах. Энэ чиглэлөөр шинжилгээ хөгжиж байна. Аа тэгээ яг чөлөөт арчсан нийгмийг байгуулна гэдэг нь бол одоо ямар ч төсөн. Ямар ч төсөн 90-аад оны ихэр бол би хувь хүнд миний найз нөхд бол арчсан өөрчлөлтөө дэмжээгүй. А чиний хувьд болоход одоо их дэмжээл одоо энэ талд ороод явж исэн гэж би ойлгодог. Яг бид нар шиг яг нэг герман сурч байгаа оюутнууд хөдлөөнч өгсөн Польш ороод 8 хийгээд үзсэн. Тэгээ Польшд очиод ер нь яаж өөрчлөгдөв тэр Польшийн одоо нэг уурхач төлөө тэнцэл гаргаад тийм ээ. Гданч данч тийм ээ. Уурхач юм уу далаач юм уу тэр шинжил гаргаад тэгээд уурхач байсан нэг верфт гээд ус онгоцны үйлдвэр ажиллаж тийм ээ. Тэгэл ийм л хүн урсууд ингэ шахсаал цуглаан хийгээд тэмцэлний өгдөө тэгэл хоол ундгүй болол эцсийн зар түм хохирох юм байх гэдгийг харахаанаар бид нар ойлгосон л даа. А дараа нь одоо юу гэдэг юм хятадын өөрчлөлт тийм ээ. Вьетнамын хийж байгаа ажлууд бас сонирхож байлаа. Ерөнхийдөө энэ эдийн засгийн энэ
одоо шилжилтийн үйл явцыг яаж зохион байгуулах ёстой вэ? Тийм ээ, хоёр онд л шүү дээ халдсан гамболтын хилдгээр хэрдүүлж байгаа босгоно гэж. Шоковый терапи. Тэгээ энэ одоо монгол хүн чинь залах юм чинь амархан санах цогтой би л гэж боддтой. Тэгэхээр ерөнхийдөө бол өөрсдөө төвчээртэй чадалтай бид нар бол яг хэрэг тэгэл нэг жоохон илгээр явчих босчихно гэж бодсон. Тэг босхгүй ш. Босхгүй. Тэгээ босцсон оронгууд байна. Жишээ нь одоо өнөөдөр Цэрүүсээр ярьж юм хин Хөрлөбаатар ярьчих хин ярив. Эдийн засгийн сургуулиуд дээр одоо хичээл ордог гинэ. Асар их хэмжээний зээл авчгаад тэр зээлээ зөв зарцуулаад хөгцсөн орны жишээгээд Казахстан, Назарбаевгээ дарангуулж гэл ярьдаг байсан. Тэр орн бол хөл дээрээ босчихсон. Бас асар их хэмжээний зээл аваад одоо бүр нам унчхаад байгаа нэг орны жишээгээр Монголыг авч хичээл заадаг болсон гэв. Одоо бид хөл дээрээ босч чадахгүй энэ зээлийг яаж төлөх вэ? Бид нар бол одоо ямар ч юмсан чадахгүй л гэсэн байр суурь тох манаа нам бол хэрэв энгээр байх юм бол одоо нөөд грекийн аргаар хойноос орно шүү дээ. Зээл авч ирд нь хүүгөө төлдөг юм л ороод явчих. Герман жишээлбэл жилд югдгөлө 30 миллиард долларын зээл олгоод тэрнийх нь бараг 20 миллиард нь зээлийнх нь хүү болж уцаа германд орж байд. Грек нэг 10 миллиард авт юм уу би тэгж л ойлгосон. Нэг тиймэрхүү структуудаар явдгийг шүү. Тэгээ яванда энэ чиглэлөөр явах гээд энэ одоогийн засгийн газар манай энэ сайхан балаг гэдэг сайхан биелэн засгийн газар бол иймэрхүү юм хийгээд ахчих шүү дээ. Тэгээ одоо бидний үгж ойлгож байгаа нөхөр өнцөлийн 6-гийн 1 дээр байгалийн байлга гагцхан ард түмний мэдлэгийн хамгаалтанд байна шүү. Тэгэхээр одоо сая Монгол Улсын ерөнхийлөгчний ирээдүйн хөгжлийн сан гэдэг нэг уул уурхаас орж байгаа ашгийн 10% төлрүүлнэ гэсэн нэг сан байгууллаа шүү дээ. Энэ үгэнд бол одоо 2009 оны сонгуульд өдөр илүү дөржиг дэмжчихтэй манай нагаа намын ирээдүйн сан гэдэг юм сан байсан. 2009 оны асуул ярьж шүү дээ. Тэгэхээр 17 жил өмнөх. Тэнд яд гэхээр Монголд байгаа бүх байгалийн байлгын 10% тэр сан төлрөл. Норвег улс шил нэг нөхөр газар ух гэж юм уу одоо газ олборлох гэж нэг толборлох гэж байгаа юм. За энэ байлгын ийм хэмжээний юм байна. Энийн 10% тэнцвэрлэх хөрөнгийг энэ төвлөрүүлээ Норвегийн сан. Тэгэхээр дараа нь танаас олборлолт явуулна, дотроо төлнө гэж ярьдаг. За том компаниуд их хөвчлийн үүд өгөө. Надас надад эдийн засгийн үүдээр ашиггүй юм байна. Тэрний оронд би Гонг улсад очиж газар ухчих. Тэр нэгээр төчөөд нээлт олборлчих гэдэг байна. А тэгэхэд жижиг дунд компаниуд ашиг нь багч гисэн тэр үйл ажиллагааг явуулдаг. Эний үрдүнд олборлохтой яг нөгөө том компаниуд шиг л ажиллах стандартын дагуу олборлоо. Наа чи өнөөдрийн Монголд зөвхөн өдрөөр шиг сонсогдож штеп. Үгүй яг тэ эний чинь хийхтэй. Эний хийхин тууд устгын намууд байна. А тэгээ хийж болохгүй бол нөгөө онцгой арга хэмжээнүүд авч эхлэх штеп тийм ээ. Улс төрийн хүч юм чинь. Ямар нэгэн байдлаар олигархууд энэ баян улсад төр засгад гарчаад улс нийгэм хөгжихгүй гэдэг нь бол ардан бүгд төр санал нэгтэй болчлоо штеп. Тэгээ ардан нийгэмдээ санал нэгтэй болно гэдэг чухал байдаг. Энээс л ургаж гарч дараа дараачхан алхам ахийн. Энэ баячууд гэдэг улсууд чинь байнга бидтрийн бас толгоон дээр суугаад ялангуяа энэ монгол улсуудын толгоон дээр суугаад яваад ахыг бодохгүй шүү дээ. Чи монголчууд их амглан зоригтой улсууд олон юм яриад бүлгээ хичлээ. Уу нэг өдөр тийшрхэл байх шүү дээ. Тийм учраас энэ баячууд ч гэсэн бидрээсээ гүйлзээд байна шүү. Өгж байгаа яриа хэлцлэгэд нь харал та. Тийм ээ. Тэгэхээр яаж ч утсан гэсэн монголчууд бол хиймэртэй ард юм. Баялаг нь байна. Хамгийн гол нь бид нар чиглэлээ зөв болоод тэгэл хийгээл явчих шít. Ухаантай болсолтой болсон бай. Өөр тэг юу хэрэгтэй. Хэдэн лоурчтаас л салхал асуудал шít. Энэ бол маш амархан ш нэг л өдрийн дотор хийгдэн шít. Гэхдээ би жишээ нь одоо их хурлын олон гишүүдийг хөөрсөн баг бүгд нэг шиг хөөрсөн л да. Зарим тань яриа, заримд нь мессежчэд ихэнх нь ирдгүү ма. Ноотой олсод айгаад жоохон энийгээд ийдэг юм шиг. Чи иглийн иглд очиод ажиллах юм бол хүрээд ирнэ л дээ. Чи нэг ажиллаж байгаа телевиз чинь жоохон тийм багш. Иглд намайг ажил болохгүй л дээ тэр чинь. Харин ажиллах гэж байна л дээ. Эзэн ойлгомжтой байгаа шүү. Хэрэв арай чамаг иглд одоо чи яг ийм нэвтрүүлгээр хөдөлөх юм бол бүгд төр очирлаа шүү. Тийм ээ. Чиний нүүр цайжраа. Иглд заашаа арчсан намын үйл баримт бол за хүний ирэх шудраг яваас арчил одоо гоё юм ярддаг. За ман нам гэдэг нь махан нам болоод ирдэг шээ. Махан намын үжил бод баримтлал ойлгомжтой тийм ээ. Коммунист чиглэлтэй шиг юм уу зүүнний чиглэлтэй. Махан жишээ коммунист биш юм аа. Махан бол илүү тийм одоо зовлон үтсэн прагматик шинжтэй болсон баг. Одоо бол тийм. Ногоо намын чиг шиг. Ногоо намын чиг шиг. Ногоо нам бол одоо ямар үжил баримтлал байдаг. Тийм нөгөө дайн дэлхийд ногоо намын тунхаг гэж байна. 90 гаруй ногоо нам нэгдсэн дайн дэлхийд байна. Энэ тунхагын үндсэн санаа нь бол экологийн баримжаатай нийгмийн эдийн засгийн үжил товчхон байна. Югсэн үхээр өнөөдөр нийгмийн процесс тийм ээ эдийн засгийн процесс бол экологийн компонентэд тусгана тийм ээ за байгаль орчны тийм байгаль орчны эколог гэж байгаа эколог гэдэг нэртэй юм бил
Эколог гэхэр чиншэл юу ордгоо гэхэр хүний эрүүл аюулгүй орчинд амьдрах, экологийн зүйл хүнс бүтээгдэхүүнээр хангахдах, тийм ээ. Экологийн аюулгүй байдалд амьдрах, эдийн засгийн хэрэгтэр аливаа юмыг дахин боловсруулах эдийн засгийн тооцоонд нь оруулах. Өнөөдөр энэ утас одоо Panasonic Монголд орж ирэхдээ энэ дээр 10% татвар нэмэх гэж байна тохгүй. За. Энэ одоо 100,000 төгрөгөөр зарагддаг бол 11,000 төгрөгөөр зарах хэрэгтэй. За. Да тэр 1,000 төгрөг нь яадаг вэхээр экологийн татвар гэж аваад энэ утас чинь нэг өвдрөхтэй энийг ч нэг зайлуулаад тийм ээ янзлаад хортой утасын тусдан тавиад зарим нь одоо буцаагаад зараад тийм ээ ийм нэг ресайклинг хийх процесс явагдах хэрэгтэй шүү. Тэрнийг санхүүжүүлэхийн тулд 10% цуглуулт байхгүй. А тэр энэ экологийн баримжаатай эдийн засгийн тогтолцоо гэж үзээд байна л да. Тэгэхээр энэ ямар хэрэг болох вэ гэдэлтэй нөхөн түүхий эдийн боловсруулалт да ашиглалт их багасдаг байхгүй. Өөрөөр хэлбэл нийт одоо энэ шаардлагатай түүхий эдийг хэрэв дахиж ашиглаад авах юм бол 75% нь хуучнаасаа хийж болдог ийм онолтой. Гэхдээ ойлгомжтой. Одоо жишээ нь та ингэж ярьлаа. Өнөөдөр монголчууд юу буцаад ресайклинг талхны яаж болох вэ? Яаж одоо хүүхдээ өнөөдөр нэг махтай хоолтой хоноох вэ гэж бодож байна. Яг нь нийгмийн халамжийн бодлого алдагдчихлаа шүү дээ, тийм ээ. Өнөөдөр та мэдчихсэн бидний нөгөө таныг ардсан хувьсул хийж байгаа чинь Монгол улсын төсөв 76 сая доллар гэлээ шүү. 76 сая. Өнөөдөр 5 тэрбум доллар. Хүн ам зөвхөн 2 дахь өсслөө шүү. Хар ухаанаар ингэж бодоход бол мөнгө нь бол байгаа байхгүй. За. А тэгэхээр яагаад энэ мөнгийг та бидний амьдралыг сайжруулах зарахгүй яагаад энэ хэсэг болсноос баяжаад байна гэдэг чинь асуудал байна шүү дээ, тийм ээ. Өөрөөр хэлбэл улсын нэр хүндийг барьцааж маш хэмжээний мөнгө зээлж авч байна улсын хувийн компани. Тэгээ өрөөдөлж чадахгүй болох тул улс нь баталгаа гараад нөх компанийн үйл ажиллагаа худалдаад авчиж байна гэх мэтчлэн. Өөрөөр хэл бидний одоо нийгмийн халамж бидний амьдралыг чиглэх ёстой нөх хөрөнгө мөнгө чинь дээр сууж байгаа хэсэг улсууд луурж яваад байна шүү. Нам дамжсан бүлэглэлүүд та шинэ хувийн компанитай одоо компани хэм одоо жуулчны тийм ээ жуулчны миний хөшөлт одоо миний хүүгийнх. За би ч улс төрч шүү дээ одоо намын дараа цаад үзэн болохоор үгүй би эхлүүлсэн. Одоо миний хүү чи одоо том нас үе хүрсэн чинь заримдаа би дотор нь оролцох дээр цаад болоод байгаа байхгүй. Одоо нэг хүүч чинь улс аялал жуулчны бизнес эдгэж чинь хилтэй хүний л ажиж шүү дээ. Хэр ашиг болж байна. Үгүй би мэдэхгүй л дээ одоо ямар ч юм би улс төрийнхээ намынхаа ажлыг хийгээл явж байна. Компани тамаахгүй. Компани тамаагүй. Сая одоо Монгол улс нэг тэгвэл чи зарим ч одоо гараа 30 тэрбум гэж яриад энэ 25 тэрбум дэ жинкний нар тун мэдэхгүй л дээ. Өөр ширтэй бол танай компани зээл авчихсан уу тэр мөнгөнөөс? Манайх ерөөсөө нэг ч удаа зээл авч байгаагүй л дээ. Тэгэхээр төлөхгүй гэсэн үү? Бид нар болго төлөх л болно шүү дээ. Энэ улс. Артын бүгд төлнө шүү дээ. Нэг хүн доогж байгаа 70,000 доллар гэж байна уу тий? Одоо эргэн болгоно 70,500 болж байгаа шүү байна. Тэгээ хүмүүс тэгж ойлгоод байгаа. Төлнөхээр нэг өдөр хэн нэгэн ярил за тэр 70,000-аа өг гэж хэлэхгүй шүү дээ. Талхныг ногж байгаа хинжээл талхныхаа үнийг нэмэн байрныхаа цахилгааны үнийг нэмэн элдв татруудаа нэмэл тэнд дундаас нэг мөнгө нэг 18 онд 2018 онд улсын төсвийн талбар хүртэл хувийг нөө зээлэнд өгөх болно шүү. Тэгэхээр нөгөө бидний нийгмийн халамж чинь тэгэл ер нь байхгүй болчихлоо гэсэн үг шүү дээ, тийм ээ. Одоо нөгөө хүүхдийн 20,000 ядуу зүтгэн хүнд группийн мөнгө эдгээр чи өөрсдийнхөө нас хасахгүй шүү дээ. Зөвхөн л одоо бусдыг ойлгомжтой. Уу яг өөрсдөөс хасанч тэд нар тоохгүй л дээ. Би өнөөдөр өглөө нэг ажиглалаа л дээ. Ингээд Ленин клуб хойч нь одоо Ленин арчлын намын баруун талдны уулзвар дээр зогсож байсан чинь нэг төрөгний машин ориололх. За. Гэхдээ их л аюулж байна. Тэгэл өнөө зам хаачаал. Тэгэл нэг гэрэлтэй джип машин нэг ямар ч юм 5 минут хүлээлээ. 5 минутын дотор зүрхний инфаркт авсан хүн бол нэг 5 дахь хөвхөндөө. Тэгэхээр одоо юу ч харагдаж байна. Дарга нар явж байгаа. Дарга нар явж байгаа. Цагдаа зогсчихвол Өнөөдөр манай нийгмийн дүр төрхтэй байгаа байхгүй. Хүний амь тэнд одоо сигнал дуугаргаад дөрөвний машин дотор мэдээж хүнд өвчтөл хүн явж байгаа шүү дээ. Тэгэхээр дөрөвний хагалгаанд орох гэж байд юм эсвэл архинд нь сус авцсан тэмүүлгэн явж байгаа. Өглөө их тэхэр бодвол за миний одоо муугар утах юм бол архи уучаа шартаж агаад хавцсан хүн байж ирлээ. Тэгэхэд л бол одоо тэрийг 5 минут хүлээж байгаа шүү. Буруутны. Яг тэ тэгээд буруутан бас нэг монгол хүн чинь буруутан хайдаг. Байдлын болсон буруутан юм байна. Тэгээ одоо би гэж бодож байгаа юм байна. Мабрын ярдгаар одоо артан буруутаа гэдэг бол эхлээд их юмзэг сонсогдож ирсэн л да. Тэгээ сүүлд нэг бодоод байхаар хатуу үнэн бол яг артан өөрт нь байгаа хэрэг. Тэрийг хараад зүгээр ингээд тоохгүй хүний зовлонго ойлгохгүй тийм ээ. Шилүү тэр замын цагдаагийн жолооч байна тийм ээ. Тэр германд бол техгүй шүү дээ. Герман сурч ирсэн юм. Тэр цагдаа тэр машины жолооч тэр имч бүгд гомдол гаргана. За тэнд зогсож байсан машинууд бол цагдаа хичнээн тэгжээсэн бүгд хажуу тийш яваад зам тавиад өгнө. Төрөний машиныг явуулж явуулах тай. Хойн ориолоод байх. Тэгэхээр бүгд зогсоод энэ харагдаж байгаа нөхөд бабрын зүв болтой арч байгаа байхгүй. Бид нэртэл өөрсдөө нь биш тийм ээ. Аа, сонин хөвлөөр гарч ирсэн. За Монголын ногоон нам
Монгол ардын хувьсгалт намтай буюу одоо инхвирийн үүсгэн байгуулсан гэж яриад байгаа шүү. Монгол эрдэнэ үүсгэн байгуулсан. Уу яг хаана? Одоо бол инхвир дарга нь байгаа шүү. Инхвирийн намтай нэгдэх нэ хамтарч одоо сонгуульд оролцох нэ гэсэн хэврээ байгаа юм юу болж байна? Аа бид нар ажлын хэсэг гаргацсан байгаа. За тэгээд Монгол ардын хувьсгалт нам маань юу вэ шүү одоо олон намуудтай харьцан холбоотой. За ардчлал намтай та мэдчихэе 10 жилийн хамтаа ажиллагааны хэрэгэд ардлын хувьдаа гарч өсдөрцөн. За Монгол ардын намтай энэ намын гишүүд энэ асуудал тавьдаг юм шиг байна. Энэ утгаараа бас яригдчихэд тэгээд жоохон цаг хугацаал яваад ийн үл гэсэн ойлголт байна. Аа тийм тийм энэ ажил. Гэхдээ зүгээр одоогийн улс төрийн байдлыг харахад бол мах нь бол танаа нөгөө намтай нэгдэхгүй байлгүй дэвсэж орохгүй байлгүй дэ мантаа орохгүй л одоо махныг мохох гад нь шүү дээ арчсан нам. Яг хөө тийм их юм ажиглагдал байгаа юм. Яг хөө бид төр шин цагаан сараас хойш хэрчмар сар гарч болчихлоо баг 2 сар болох гэдэг юм. Энэ асуудлыг чинь ингээд яг хоорондоо ажлын хэсгийн хүрээнд дуулцж ярилцаад задлан шинжилгээ хийгээд анализ хийгээд яваад байна л да. Тэгэхэд бол нэг юм ажиглагдаад байгаа нэг юм бол би бол тэгж ажигласан. Юу гэж ажигласан гэхээр ер нь энэ хоёр нам эвсэд орхоно. Тус тусдаа орсноосоо арчсан маань хувьд ашигтай гэж. Ягаад энэ хоёр эвсэд орчих юм бол 50-аас бага хувь авч магадгүй байх. За. А энэ хоёр ягд бол хоорондоо муудалч салсан хоёр чинь эргээд нийтдээ муудалцахт нь хүмүүс чинь хоорондоо ялангуяа сонгогч нар их хоорондоо муудалцсан маш тийм. Тэгээ буцаад нэгчлэгтэр эргээд энийг сонгох уугүй магадлал бас бага байх юм шиг байна л да. Судлаач нь тэгж ярьж байна. Тэгэхээр энэ 50 одоо энэ хоёр тус тустай байвал 50-аас илүү хувь авчих магадлалтай. Эвсэд орчих 50-аас бага хувь авчих магадлалтай юм байна. Гэсэн нэг вариант байна. Хоёр дахь вариант нь бол арчсан намын хинтээ өсөлж гэнэ гэдэг асуух асуунт тийм ээ. Арчсан нам Монгол ардын хувьсгалтанд өсөлж ивэл мэдээж Монгол ардын хувьсгалтанд сонголт оруулахгүй. За гэтэл бол үндсэн өсөлтөгч нь Монгол ардын хувьсгалтан биш шүү дээ. Өнөөдөр рейтинг харахад бол. За тийм. Ягд бол арчсан нам ямар ч хувьсгалтанаас илүү рейтингтэй. Ол өсөлтөгчийн ардын нам. Энэ жилийн сонгуулиар одоо хар хайрцагаар ашиглана гэж яриад байгаа шүү дээ. Тэр нь та хэр итгэж байна? Хар хайрцагаар одоо их юм бол сонгууль шудраг болж чадна гэдэгт итгэж байгаа. Хар хайрцагийг 50% гээд нэг тохиролцоо хийчлээ тийм. За. Тэгээ эн чи их юм хэлж штт. 50% гээд тохиролцоо. Хин тохиролцоо вэ? Яг нь ардын нам, Монгол ардын нам, арчсан нам чинь сая хар хайрцагийн дээр тэг тохирсон штт тийм ээ. 50% нь гараар тоолъё. За. Хар тоолъё. 50% нь шууд тоолох явуулчих яа гэж. За. Тэгэхээр энэ дээр яг зүгээр тэг тохиролцож яана л гэдэг чинь хар хайрцагийн дээр асуудал байна гэсэн ойлголт нь хүрж ийн. Уг нь одоо нэг сая 1800 за дээдлэн сая за сая 800 орчим сонгогчтой юм жижигхэн оронд машинаар тоолгож баг 8 дугаар ангийн нэг дунд сурдаг хүүхдүүд байсан ч тэрийг хэдэн цаасыг ингээд тоолч чадмаар санагдав. Тэ сая солонгосын сонгуулийг харуу тийм ээ. Солонгосын сонгуульд ер чинь зөвөр нөгөө нэг мөнгө тоолдог машинаар тоолчлаа шүү. Аа. Сондын хуудсуудаа ялга тавиад аа. Тэгээ мөнгө тоолдог машинд хийгээд аа. Тэгээ тийчээ нэг тэмдэг үйд юм шиг л мөнгө чинь бас нэг мөнгө мөнгөөр ялгадаг. За. Тэгэл одоо юу гэдэгч улаан өнгөтэй, ногоон өнгөтэй ч гэдэг юм уу тийм ээ. Тачигтал тоолоод тэгэл нэг хэдэн минутын дотор л асуудлыг шийдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр тоолох процесс бол ер нь маш дэвшилт аргууд байна л да. Тэгээ Бормагийн толгонд одоо юу орж ирсэн? Бормагийн гай байгуулсан гавьяа бол энэ өнөөдөр тэгээд Монголын ард түмэнд ингэ зовлон болж байгаа шүү дээ тийм ээ. Одоо энэ хэдэн дэр бүм марч авда 30 хэдэн дэр бүм маань маш их авдаг шүү дээ тийм ээ. Тэгээ одоо ингэ эмхтэй өнч бас заримдаа их богино ухаантай байх юм аа. Тэгээд энэ шудраг би тогтоохын төлөө явах уу эсвэл нийлж байгаа бусдыг хавсаадах уу гэдэг чинь улс төр шүний өмнө байж байгаа асуудал та. Тэгэл одоо шудраг усны төлөө зогсож байгаа улсууд бол хизээч л өөрийн аргыг хэрэглэхгүй шүү дээ. Жижиг намууд 2012 онд бас хэд хэдэн нам шин бүгд амьдрах нам, шинэ үерийн хөдөлмөрийн нам, тэгээд нэг иргэний 10-р хөдөлгөөн нэгдээд 3-д шүтсэн эвслэгэд байгуулад 12-р сонгуульд орж ирсэн. Энэ жил жижиг намууд нэгдээд одоо шин танай нам бол намын жагсаалтанд 2-дугаарт ордог тий? 3-д. Аа 3-дугаарт ордог. 1-дугаарт Монгол ардын хувьсгалт нам хуучнаар одоо ман нам, тэгээд арчсан нам, тэгээд Монголын ногоон нам 90 он байгуулагдсан. Манай одоо жагсаалтаараа 3-т орж байгаа ууг намуудын нэр. Тэгэхээр танай 3-т ороод бусад жижиг намууд одоо бие даагч гэдэг юм ингээд хамтраад энэ сонгуульд оролцох боломж бодит байдал ямар вэ? Ер нь одоо бол ер нь орсоор ярьдагсан повиз төшөөлөгч тийм ээ. Бид нар саналаа бол одоо Монгол ардын хувьсгалт намтай ярихаас өмнө тавьжсэн. Аа. Тэгээд тухайн үед одоо парламент судлалгын намууд маань энэ асуудлыг дэмжиж гү.
За. Тэгээ бид нар түрүүн бид хэлсэн одоо манай намд 26 жил болсон намч аливаа ажлыг төлөвлөгөөний дагуу хийгдэнэ. Ягаад гэвэл зарим намч авч зөвхөн ганцхан намын даргал бүх юм шийдэдэж шв. Манай намч худлаа өнч гэсэн нэг 16-18 газар салбар зөвлөлтөө анх шатны байгууллагуудтай тийм ээ. Нийт нэг одоо 2000 альбиас 2100 гишүүнтэй 65,000 дэмжигчтэй гэсэн юм тоонуудын дунд ажилтдаг учраас нэлээд олон талаас мэдээлэл авч тийм ээ. Менежмент хийх учраас жоохон цаг их цаах зарцуулаад байд. Тэр утгаараа бид нар жоохон саналаа төвшүүлсэн боловч тухайн үед одоо дэмжлэг аваагүй. Гэхдээ хугацаа байна шүү дээ бас. А тэрийг хэлэхэд хүсэж байна. Яг л эцлээ шийдэгдээг. Өнөөдөр яг таа бидэр бас нэг герман сурсан боловсрал гэдгээс явдаг баг. Яг тэгэл би одоо өнөөдөр намын дарга байхын хувьд үед бол ингэж нэг пүл пал гэж шийдвэр гармаг байна. Зөвчөө буруучваа тийм ээ цаг хугацааны хүрээнд төлөвлөгөөтэй ярь шилжээл тэгэл шийдвэрэн давхууд явах хэвээр. Тэрнээс үүш одоо юу гэдэг чим ийм чухал одоо ард түмний хувь зээг шийдэж байгаа асуудалтай тэгэл цаг хугацаа байна гэвэл ямар аз мэдж байгаа казино тоглож байгаа шүү дээ. Бид шууд устэр хийж. Тэгэхээр энэ асуудлын хүрээнд л явна. Одоо тэгээ би бол танаад л үзрээ дамжуулаад хэлэхэд одоо гоё зуршуул бид нар бол одоо цааштай ярил төлөвлөгөөнийхөө дагуу Монгол ардын хөсөлт намтай эвсүүл эвсэнд эвсгөл дангаараа гэсэн вариантаар л орно л доо. Бус намуудад одоо ямар боломж вэ? Би одоо өчтөр хүртэл одоо тодорхой улс төрчтэй санал солилцоод бас ингээл тань шиг санал төвшүүлж байгаа би хэлсэн. Та нар манай намын нэр дээр төвшүүлж. Тийм ээ өөрөөр. Та нар намын нэр дээр төвшнээ гэдэг маань намын гишүүн болно гэсэн үг. Үгүй заавал чинь хуулиар шаардлахгүй шүү дээ. За. Өө нам бус ч юм уу эсвэл өөр намын гишүүн манамлын ногоон намын нэр дээр төвшгийг Монголын ногоон нам нэр төвшүүлэх журам гэж байна. За. Тэр журмаараа шийдээд мөнгө төлөх үү? Бид бол мөнгө төгөх авахгүй шүү дээ. Сонгуулийн хороонд бид нар хилээд за сонгуулийн хороо манай журмыг зөвшөөрөөд болж гяна одоо юу гэдэг чим одоо тэр намын дарга гэж байгаа хүн танаа намаас төвшгэд бол бид нар дийм эсрэг үзэхгүй гэх юм бол тэгэл болчихно шүү дээ. За ойлгомжтой үзэж тээ. ЛСН телевизээр өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор Монголын ногоон намын дарга олздын бүм ялагч оролцож байна. Манай телевизийн нэвтрүүлэг маань энэ нэвтрүүлэг өнөө орой бас дахин давтагдана. Маргааш давтагдана өөрөөр хэлбэл шууд яваад хоёр удаа давтагддаг юм байна. Түүнээс гадна интернетээр шууд цацагдж байгаа Монголын анхны телевиз байгаа. Өөрөөр YouTube.com руу ороод search буюу хайлт хийдэг дээр шууд гэж латинаар үчээд тэгээд заавад LCN TV гэхэр манай нэвтрүүлэг шууд гарч байгаа мөн бидний урд нь хийжсэн ярилцлагууд YouTube дээр байгаа юм аа. Манай нэвтрүүлэг мөн ла телевизийн сүлжээгээр эрдэнэ дархан хөвсгөл шууд гарч байгаа. Ингээ дараагийнхаа асуудалд орё доо. Улс төрөл яриад байдаг, улс төр яриад байдаг. Бас олддын бүм ялагч гэж байгаа шин бидний үеийн одоо 60 төгсж байгаа хүмүүс тэрнээс дээш үеийн нөхдүүд бол олцод гэж хүмүүс биснийг мэднэ. За ялангуяа бидний эрчүүд бол бас хөөхд байх та бокс тоглоно нэ тэрэ зодтолно гэдэг олцдгой л Монголын одоо нэг боксын загалмайлсан эцэг гэж ярьдаг байсан да тийм аваахад тохож байгаа юм. Хүн чинь бас аваараа бахархдаг штэ. Тийм мап мен одоо бурхны нутгад очиод олон жил болж энэ дөө. Манай ап мен би уудын аавыгаа сайхан ад жаргалтай сайхан амьдэрсэн гэж. Ягаад гэвэл хүн чинь нөгөө дураараа амьдрах шиг сайхан малгүй штэ тийм ээ. Өөртөө манай аавын нэг давуу тал юу исэн гэхээр өөрийнх нь амьдралд олсон альва цохилт амьдралын хүнд шалгуур их тийм зөөлөн давч чаддаг. Өөртөө их нэг дарамтжуулахгүй. Ингээд сэтгэл санаа нь хямдгүй ингээд явцдаг. Тэгээ ийм сайхан зан чанар л өөртөнд байсан. Тэгээд хамгийн гол их олон найз нөхдтэй. Тэгэл олонхийн донд байж байгаа л сайхан амьдрсан гэж би боддیں۔ Монголын одоо боксинг тэр алтан үе гэж хэлгээд тэр үеийг л бий болгож ирсэн юм биш үү? А тэр бол одоо яг та манай авч нөөрэн амжилтанд хүрдэг улсуудын онцлог ба штэ. Тавьсан зорилтынхаа төлөө тууштай байдаг. Тэгэл одоо бусад хүмүүсийг хараад байхад тэрний их давуу талтай. Тэрэндээ их ихтгэл өмшөлт одоо Монголын бокс тоглож байгаа бокс дуртай болсон. Тэгэл гадаад чи одоо боксын сургуульд очиж төгсчихээл. Энэ сая Герман сэрхтээ Москвад очиод аавынхаа сурч ирсэн сургуулаар нэраа аа хатлааны кино хийж байгаа. Тэгээс сургууль дээр очиод ингээд үзэхэд бол одоо Москва хотын 4 удаагийн авраг байна.
Тэгээ одоо дөрөв удаагийн авалт тэрийг одоо нэг олон түмэнд хэлдэг архивт нь байд юм байна. За тэгээ Лагут нь гээд одоо их том боксер. Олимпийн аварга тий. Тэгээ тэрийг Москвагийн тэмцээнд болохдоо аав ялчдаг. Аа. Нөгөөт нь Олимпик Европт ялаад идэг. Аа. Тэгэхээр унаа аав ямар хэмжээний боксер байсан гэдэг. Тэгээ 59 онд Лайпциг тэмцээнд очдээ. Чиний сурчс Лайпцигт. Тэгээд аав очихт нь цастуулын цагаан арслан гэдэг. Нэр цол өгсөн. Германчин дэгдэг шнөө. Мэргэжлийн боксчин дотор нэг тамирчин нэр өгдөг. Тэгээ манай аав ч одоо нөгөө германчин төвдүүд их мэддэг учраас төвдөөс ирсэн гэж бодсон юм билгүй Монгол гэх. Тэгээ цастуулын цагаан биетэй. Арьс нэг сайхан цагаан өнгөлөг тийм хүн ш байсан штэ. Гой сайхан хар өстэй, шаархан шүдтэй. Тэгээ эмгийн зоригтой, хүчтэй, цохилттой. Ер нь ганган сайхан тийм бүх тал нь одоо кино жүжигчин шиг сайхан хүн байсан да гөрхи. Тэгээд тэрийг одоо сүүлд нь одоо Сүрэнжуга Жамин ах хоёр одоо өмнө санд нийтлэгдсэн мэд. Цастуулын цагаан арслан ууланд оцч ирсэнгөө гэж. Аавыг юм сайхан магтаж байхгүй нийл. Одоо бид аавынхын талаар бид нар дүүнэр тагаа нийлээ сайхан номын гаргасан. Ном дээр нэг артикл нь байгаа. Манай гайхамшиг зохиолч Удуулга ер нь Монголд одоо тамирчин үний талаар нэг роман бичсэн. Ганцхан роман гэдэг. За аавын талаар бичсэн. Долоогийн даваа гэсэн романы тэнцлийн даваа. 50-сэн. Тэгээ манай аавын тэр ном их сайхан гоё ном болсон байдгийг миний дөөр сайхан хийж өгөөд ингээд манай дөч их чамба сайхан хийсэн. Тэгээд бид нар одоо долоохон шиг үлдсэн. Өнөө өглөө би хараал зогсч долоо үлдсэн байна да. Тэгээд одоо суучлаа. Бид нар зараагүй те. Зүгээр л найз нөхөд шавнарч аавын нэрч тэмцээн зохион байгуулдаг. За өсвөрийн бокс явагш дуулсан. Тэгээд нэг хүн зохион байгуулж байгаа. Ер нь бид нар ингээд бокс албад хамт зохион байгуулаад. Албад хамтраа. Тэгээд яванд одоо тодорхой хэмжээнд анх одоо мөнгө төгрөг байхгүй үед мэдээ санхүүжүүлэлт явагдаг байлаа. Сүүлийн үед бокс албаа манай өөрөө улсын төсөвт оруулаад ингээд санхүүжүүлж байгаа. Тэгээд тэнд удаа ялсан тамирчид нөгдөг байгаад нэлээд цөөрцсөн. Тэгээд бас ингээд жоохон хөвгөтд тэгээд ном хөвгөтдөр чинь хараад байхад бидэртээ тэр чи гоё ном одоо хүнд ном шин. Тэгээд нэгдүгээр нь дорсо хөвгөтөхөөр газар хайцсан ч байх шиг харагдчихсан байхгүй. Тэгээд түүнээс үүс болоод тэгээд өхөө альцсан. Манай аав ярьдаг байсан юм да шин хэдэн он ч хэлээ манай энэ хоршоол нийгэмлэг дээр одоо энэ хангард ордны чи одоо яг хойтолд байх штэй л хоршоол нийгэмлэг дээр нэг тэмцэн болсон гэсэн. Тэгээд хойноос зөвлөлтөөс зөвлөлтийн аварга нэг л үерсвшэрийн аварга нэг мундаг хүн ирсэн гэсэн. Тэгсэн чинь олцдогд ингэж 19 настай хинж танихгүй нэг өгөөд гарч ийн. Нокаут тавиад оногцсон. Яваар орсод гайхаж ийсэн гэдэг. Аав ярьдаг байхгүй. Тэгэхэр бодлоос олцдогд нэг ялагч гэдэг чинь бум удан ял гэж одоо манай хөшөө ээж бумууд ингээ гин. За. Бумууд ингээ төвд нэр юм биш үү? А за. Бумууд ингээ гэдэг. Тэгээд өөрөө лайтд очи ялаад 59 он. Тэг би чинь 60 он төрөхгүй юу? За. Тэгээд өөрөө ялан тэмүүлэх гэж германд ч нөгөө ялагч гэдэг чинь Виктор шүү дээ тийм ээ. За. Тэгэл одоо Зигер гэдэг тийм мөнгө мөнгөний орчуулсан. За. Тэгээд ялагч гэдэг нэрийг дээ германд ялснаас олсон гэж. Динамо нэг нэр. Тэгээд бум ялагч гэдэг нэр. Тэгээд өөрийнхөө ээжийг дурсаад бум гэдгийг нь аваа. Тэгээд өөрөө ялсан учраас ялагч гэдэг бум ялагч гэх нэрт болсон. Тэрнээс болж би чи жоохон бахт их зодтолдог байлаа ш. Нэрээ хамгаалах гэдэг. Одоо миний толгой нээс хорив. Дандаа жолуугаар байл н хамар хар ингээд энэ зүгээр үстэй юм л байсан. Тэгээ. Цаг эргээд ус төрлөг бол орой та одоо нэгэнт сонгуульд өгчээ. Гин Монгол одоо ямар нийгэмд байна вэ үнэхээр? Ми Малар эрдний тэр феодалын нийгэмд орцсон байна гэж нэг дүгнэлсэн байсан тийм ээ. Малар эрдэн за. Тийм. Тэгээ яг тэр бас үний хувьталтаа ягаад гэвэл бид нар юм үйлдвэрлэхгүй шүү дээ. Хоёрдугаарт энэ хэдхэн бүлэг улсууд одоо манахаар бол феодалууд юм да. Олигархууд гэж бид нэрлэдэг байдаг. Энэ улсууд нь бүх юм шийдэд юм л да. Тэгээ хууль хэрэгжихгүй тийм л ертөнцтэй байна. Хууль нь байдаг. Албатуудууд нь болохоор шууд дагуулын өнгөд сонгогчдаг. Тийм. Тэгэл ерөнхийдөө сонгууль нь луурь явууд юм уу гүм үү бас мэдэрхгүй шүү. Тэгээ хараа хэрцгээ талын тоо бий талын тоо. Энэ нь ерөөсөө биш гэсэн үг үү? Энэ арц нэг юм шүү дээ. Энэ арслын юм биш. Бүх юм мөнгө. Өчигдөр би нэг залуутай ярилцахад орсон юм аа. Нэг баяр цогтыг одоо огцор байргээд фэйсбүүкээр нилэн ганцаараа тэмцээд байгаа бат эрднийгээ залуутай болох. Би асуусан. 30 настай залуу юм бэ? 90 онд 5 настай байж. Би асуусан юм. За 90 он 5 настай байсан юм бэ? Чи ер нь 90 оноос өмнөх төр социалист нийгэм юу гэж бодож байна бат эрднийгээд асуухгүй юу? За чигээгөө таа гэсэн л дээ. Тэгсэн чинь дэр үгэл хэлж байгаа юм аа. Гэхдээ одоогийн хойд солонгос шиг л төсөлж штеп гэж. Та нэг үзэгчтэй хандаад хэлээч тэр нийгэм ямар байсан юм? Яг сайн муу тал зөндөө байсан. Энэ нийгэм сайн тал байна муу байна? Тэр нийгэм ч байна. Тэгээ би ганц юмг л баталгаатай мэдэж байна. Тэр нийгэмд одоогийн шиг энэ гойлогчд байгаагүй.
таран шинийх юм. Одоо их шиг энэ бие үнэлэгчэд гэр оронгүй хүмүүс хог дээр амьдардаг, хог түгээд амьдардаг тийм хүн ерөөсөө байгаагүй шүү дээ. Тэгвэл яг өдрийн орчны ганц нэг байсан байж магадгүй хотын захаар. Хүн үндэ дайсан байгаагүй одоо их шиг. Тэнд бас нэг нэр төр гэдэг юм байсан тийм ээ. Энэ нийгэм байхгүй болчлоо. А тэр нийгмийн энэ нийгэм хоёрын нэг ялхай таны хэлчихгүй. Яг хойд солонгос шиг их н хайшин бай. Хойд солонгос ч нэг актер юм юу гэхээр одоо бишэл бол оюутан байхдаа герман сурч ирчээ бас янз янз юм хийрэн штэ. Модог л герман юм үзтэн. Тэгэхэд бол намайг одоо барьж аваа шоронд хийгээ ч юм уу миний амнасаар тоглоод байдаг. Тийм нийгэм байгагүй штэ. Байгагүй. А тэгтээ бол одоо 30-ийн дооны үе тийм хилэгдүүл байжээ. Тийм ээ тэрийг бол одоо тодорхой хэмжээ сургамж аваа тэрийг болсон юм шиг байна тийм ээ. Тэгэхдээ бол өсөнгүй социализм байгуул нэгэ явж исэн. Тэгээд социализмын давуу талууд юу их вэхээр бие үүж ойлгодог вэхээр хүний амьдралын ирээдүй тодорхой байсан. Тийм ээ нийгмийн халамжийн тодорхой би нэг ингээд ажил хийгээд юм хамт олондоо яваад байвал тийм ээ. За нэг тедэн настаа одоо сургууль газар ажлын газараас нэг байр авах байх тийм ээ. Энэ нэг цалин төвдтэй болох байх. Тэгээ өвдүүл намайг имлэгт би имлэгт үзүүлчин тийм ээ. Хамт олонхаа донд өөрсдөө хэмжээ тодорхой хэмжээ гэрэлт ирээдүйдээ ингээд амьдрч хийжээ гэсэн. А чонмийн шүлгүүдийг заримдаа ингээд уншиж авах бас их хүнийг тийм ээ гарал үүсэл тийм ээ хөрөнгө мөнгө эдрээс бас ялварлан гардаг тийм хоёр нүртэй нийгэм байсан юм шиг тийм ээ. Социализмын хөшөөмжлөлтөө авч үзвэл хамгийн гол нь хүний амьдралд одоо жирийн маст бол тийм юу хэмтэй одоо нийгмийн халамж чи нэг улсын иргэн гэдэг нь бол одоо тэр мэдрэгддэг. За өнөөдөр одоо хүн одоо ажилгүй юм уу мөнгөгүй болчих юм бол тэгэл өвчин зовлон дуусвал тэгэл ер нь нохооноос долоонд орж штэ тийм ээ. Одоо шаттын барилгын компанид ажиллаж байгаа нөхдөө зодуулж өрөө нөгөө төлөв шүх өрөө өсөж дуурч гэж байгаа телевизээр гарлаа. Нэг нөхөр бүр шаттай зодуулсан гэд тэрний уртханд хэд хоногийн өмнө 9 давхрын нэг хагийн бүнкрийн сонхон дээр суудсан би амиа орлох гэж нэг. Тэгээс үлд нь тэр нь буулгаж яриа хасан чи яагаад амиа орлох гэдэг юм гэсэн чи шаттууд намайг зодцсон гэ. Монгол хүн. Гүн ч одоо юу болж байна. Тэг хатад зодж байгаа юм чи одоо баг л юм л да бодвол миний ойлгож байгаа бол одоо цаашдаа одоо ингээд бүгд газар нутгийг нь эзлээд ингээд эрх мэдлээ хийгээд явуул одоо яана. Тэ мэ одоохондоо л нэг гарын ам хүзүүлээд сүх мөх далаагаад ингэж байгаа нь одоо одоохондоо тийм байна гэж ойлгож байна. А яванд одоо эдийн засгийн хямралд одоо хэрхэн чи нийт юм ямаа амгтай. Өөр Монголд одоо болж байгаа юм харж байгаа үсттэй тийм ээ. Тэг хүний эдлэн газар мандар одоо тэр мал зүгн бүгдийн дайраад алччихээ. Тэг бас л зан характер бид нартаа таарах уу гэхээсээ илүү таарахгүй талтай шүү дээ тийм ээ. Зөвл тэгж л удтыг. Гэхдээ хятадч нь ер нь миний бодож байгаа бол одоо хөгжиж байгаа үедэл задардаг юм үндэстэн л дээ. Зан характер тийм. Тэгэхээр яг ид хөгжөөд ингэж явах тэр нь яванда энэ хятад болоод байгаа нь хэл ахуй эсрэг тэмцлүүд байна тийм ээ. Хэтрхий их баяжж байгаа байдал, барууныд машин хэмжээний мөнгө гаргаж барууны компаниудыг худалдаж авч байгаа энэ байдал эдг нь бол хятадтай сөргөөр нөлөөлөх магадлал их өндөр шүү дээ тийм ээ. Би бол тэгж бодохгүй. Өнөөдөр хятад бол бүхний хүчээр нуух дарна. Үнэхээр одоо юу гэдгийг төвдөднө байдг юм уу? Шинжаа уугарт эсвэл өөр Монгол ямар нэгэн мослох хөдөлгөөн гараад одоо хятад салан тусгаарлаа гэсэн байх бол хятад зөвшөөрөх үчээр нам дарах бах. Одоо ч гэсэн дарж л байгаа шүү дээ янз бүрийн юм тэгж байгаа л да. Тэгэхээр хятад хоёлын нэгэнд яриад ирсэн юм жоохон бас геополитик руу орё. Одоо баг Монголын хүн болгон геополитикч болсон яриа л байгаа тийм ээ. Тэгэхээр хамгийн том геополитикч нь ерөнхийлөгч маань гэдэг шүү дээ. Одоо бид бол ерөөсөө Швейцар шиг сайхан ингээд төв их сагсан орн байна. Арс хэт хоёрын он төвийг сахинаа гэж яриад байгаа. Тэгвэл бид одоо сайхан байна. Бидний 3 дахь чиршүүл тэр Америка гэж яриад байгаа. Та юу гэж бодож байгаа юм бэ? Зөв буруу юу? Тэгээ бид нар бол яг хаа тэр юу төвийг сах бодлогыг бол Монгол нам дэмждэг шүү дээ. Тэгээ төвийг сах бодлого дээр бол үндсэн зарчим нь бол төвжээний юу ах вэ? Шууд арчлын зарчмаар бүх хэрэгтний санал асуулга явуулдаг. Бас Швейцарын өнөөгийн механизм. Гэтэл өөр нэг төвийг сах бодлого хэрэгжэж шүү дээ. Туркменистан Эрүүл ард түмнээс асахгүй шүү. Ерөөсөө нэг хаан шийдэж чинь тийм ээ. Тэгээ энэ хоёр ондоо төвөөсөө гэсэн бодлого хэрэгжсэн. Тэгэхээр Швейцарын вариантын бидний дүр дэмжиж байна. За хоёрт гурав дахь хөрш гэсэн ойлголт бол байхгүй гэж үздэг. За яваад үлд танитай байсан ажилхан ч гэсэн бас хилчлээсэн. Худлаа юм дээр суулсан гадаад бодлого гэж байдаг байхгүй. Монголч хоёрхон төрштэй. Тэгээ гурав дахь хөрш гэж яриад хашгируулад байна гэж шүү. Энэ дипломат гэсэн бас байхгүй зүйл л дээ. Тэгээ энэ бол яг хуу манай элбэг дөрч юм уу эсвэл тухайн үеийн одоо монголчуудын л гаргасан нэг том юм байна. Энэ бол байж болохгүй зүйлээ л гэж ойлгохдоо хоёр хөрштэй, хоёр хөрштэйгээ хамтраад гурван тулгуурт
гадаад харилцаа бодлого явуулах ёстой. Энийн бол одоо гурван ерөнхийлөгчийн уулзалт одоо явагдаж штэ. Энэ утгаараа бас хэрэгжиж гэнэ гэж. Монгол улс яваандаа хүчтэй ерөнхийлөгчлөө бодлоглох орох ёстой. Өнөөгийн үндсэн хуулийн хүрээнд ч гэсэн харахад бол ерөнхийлөгч маш хэмжээ их мэт л биш. Одоо илүүг дөрж шиг хүн ч юм бол тодорхой хэмжээнд тоглож чадчих юм. Скол илүүд дөрж айхтар хүн гараад тийм ээ мэддэгтэй чадвартай бас бодолтой хүн гараад ирэх юм бол хүчтэй ерөнхийлөгчийн зэрэглэлийг Монгол тогтоох нь буруу байхгүй шүү дээ. Бид рүү л тэгж үздэг. Цөөхөн монголчууд угаас уламжлал. Маш шууд арчил гэдэг чинь за яг хуу ерөөсөө ингээд иргэн болгон ямар нэгэн асуудал төр санал өгнө гэсэн. За Монгол одоо юу гэдэг юм гадаадаас гурил удаага охо дотоод тарих уу асууя арт түмэн бол арт түмэн шууд интернетээр санал өгнө. Жишээ нь одоо Швейцарт бол тийм юм байдагсан бол арай өөр юм асуудал байх л да. За жишээ нь одоо замын хөдөлгөөнөөр одоо юу гэдгийг нэг өдрийг одоо машиныг болиулах уу номер дугаараар нь яах уу гэдгийг тэр дээд дарга нар мэдгүй Швейцарт бол шууд арт түмнээс асуунд бүх хүмүүс нь санал өгдөг. Өнөөдөр манай тэгээ санал өгнө тэрэнд итгэхэд маш бэрх болсон. Бүгдээ манипуляц хийгээд арт түмний санал хутлаа гаргаад ирээд шүү дээ. Яг хэд энэ тохиолдолд яаж шууд арчлах гэж төрөх вэ? Бас буруу бас өргөөр харж болохгүй. Нөгөө энэ бүх ард түмний санал асуулгын давуу талын үхээр нөгөө санал асууд орж байгаа ард ирээд өөрсдөө боловсрогддог байхгүй. Өнөө асуудал нь хариулах гэдэг нөгөө чинь зөв бурууг нь хоорондоо ярина, нийгмийн үйл ажиллагаа гэдэгт орцдог. Тэрийг хэлээгүй. Би зөвхөн тэр хүний өгч байгаа санал яг үнэхээр гарч ийн үгүй юу гэдэг яаж. Тэрийг бол амархан л хийх ёстой л та. Одоо юу Солонгос улс хийгээд болоод шүү дээ. Хажуухан ч юм биш. Бид нар хар арцгаар хийж бодлоо гарч. Тэгээд хар арцгаар бид өөрчлөхөөс л аргагүй болно шүү дээ. Тэгэхээр Солонгос улс шиг улс одоо хар арцгаар хийхгүй л байна шүү дээ. Тэгэхээр надад хар арцгаар чинь Солонгос гэж одоо өмнө Солонгос хийгээд. Солонгос сая дөнгөж одоо 2 хоногийн өмнө тооллоо шүү дээ. Бүгд төр харлаа шүү дээ. Мөнгө толдог машин хийгээл тоолчихсон шүү дээ. Тэгэхээр одоо энэ юм бодтой юм байсаар л заавч хар арцгаар өчнөө мөнгө зараад хийгээд ийн гэдэг чинь одоо Бурмагийн толгонд л орсон. Дундаас нь мөнгө идчихэж байгаа л да бас. Гөө мөнгө биш. Засгийн эрхийг хууль бусаар авч ш. Одоо үндсэн хуулийн босчмаар бүхэл боломжоор идэж байгаа ш. Өөрөөр хэлбэл засгийн эрх авч байгаа нь тодорхой болж ш. Тэр үнэхээр 35 тэрбум марч авсан юм уу? Дундаас нь хэдий гэсэн мэдэхгүй. Сая өнөөдөр гэтэл юугаар ярьж ээ л да. Цэрэгээр гарч ирсэн хурал дээр сая яригдсан. Хаанаас нь хамгийн сүүлд 250 сая доллар авсан ч. Зуучлалын хөлсгөл нэг гадаад нэг компани 50 хэдэн сая долларыг өгсөн гэж 200. Эндэл дундаас нь хийдэг. Тэрийг л бид нэрс асуух хэрэгтэй шүү. 250 сая доллар авах гэж байна хөөе. Зуучлалын мөнгөд одоо Арслангийн найз компанид өгөх гэж байна гэж асуух хэрэгтэй байна. Тэгэхдээ ард юм уугүй тийм Арслан бодооч л гэж шүү. Энийс л арчил гэж байна. Тэгэхэд манад ихгүй байгаа үстэй. Энд чинь яг чинь ловрын нийгэм тогтцсон байхгүй. Энд чинь арчил биш шүү дээ. Хуурамч арчил. Энийг бүгд мэдж байгаа. Элбэг дорж мэдж байгаа. Зэгийн хол мэдж байгаа. Мегон бийн хол мэдж байна. Тийм ээ. Инх бая мэдээд энийч эсрэг тэмцэж байна. Тийм ээ. Ням дорж мэдж байгаа. Бүгд төр мэдж байгаа шүү. Гэхдээ бүгд төр өөрөө гисэн тоглодог жижигтэй байх гэсэн сценаартай. Тэгэл тэргээрэл ням дорж амттай гөвөл би мэдж юм уу ногшоо гэж хусаад идэг. Гол юмлууд нь ерөөс ярихгүй байгаа ч тийм ээ. Ганчиг дорж шамаа гуцаандаа идэргээл ингээд юу авчих юм хэрэг артмөр тоглоод байгаа байхгүй. Тэгэхэд үндсэн юм бол төрийн засгийн лоорж байгаа гэдэг нь бүгд мэдж байгаа шүү. Бидний мөнгөөр тоглож जैन. Тэрл одоо ардын нам ихэд юу лээ? 7 тэрбум доллар үл тавьсан. Тийм ээ. Арцлан нам болох төр 15 тэрбум долларын үр тавьж шээ. 15-аар ч юм уу. Ингээд бодоод үзэхээр чинь хоёулаа нэг мэдчихэ. А энэ мөнгийг яаж өрөөд ингээд алга болгоод байна вэ? Хоёулаа мэдчихэв. Одоо бүгдээрээ л өөрчлөлт. А дараачийнх нь гарч ирэхдээ одоо ардын нам тэгж бараг гэдээ ярьлаа ш 1000 мянга бол бид нар засаг авах терэ. А 15-аас ч бараг их 50-ндээ авахын юм бараг ярьчихлаа ш. Таа нар ингэж байгаа бол бид нар нэг гайгүй байсан юм байна. Харин одоо бол үзүүлээд өгнө гэсэн шиг юм ярьлаа ш. Төрд байгаа л өөрчлөлт гэдэг юм уу дээрэмчд бол ер нь тэгээд бил идчихвэл миний дараа оо галуу юулсан чи яах вэ? Яа гэвэл бид нар сайхгүй байхгүй. Бид нар чинь шүдгүү арслангууд шүү дээ. Тийм ээ. Тэгэхдээ эцэн бүлгүүд нар нэг жоох юм ярьчаал. Эцэн бүлгүүд нь ялдаг шүү дээ. Ялдаг гэж. Одоо тэмцэхгүй бол ялахгүй шүү дээ. Тийм учраас ард түмний тэмцдэг гэдэг механизм бий болох шүү дээ. Герман жишээлбэл одоо гомдол гарах дээр нь хэрэв тэр гарсан гомдол нь үнэн байгаад төр засгийг хохироосон тогтоогоо тэр хүний торгох юм бол тэр торгуулийнх нь 3-30% тэр хүнд нөчсөж байгаа шүү. За би эдийн засгийн хөшүүрэг байгаа биз. Жишээл би нэг хүний мати гэж бодъё л да. Энэ нөхөр улсын мөнгө идээд байна. Тэгэхээр сайхан матаас үчээд өөрийнхөө хайгийн яг үнэг л үнэг биш шүү дээ. Тэгэхээр Германы хуулиар бол тэрийг дор нь авч хилцэх ёстой. Тэгээд дор нь бичиг гэдэг юм. За таны гомдлыг авлаа. Одоо шалгаж байна. За. Тэгээд шалгаад худлаа байна. Энэ гомдол чинь үнэлэхгүй байна. Бид нар шалгалаа шүү гэж. Танд одоо ингэж сорго сэргийг байсанд одоо нийгмийн ийм ичвэртэй байсан баярлаа гэж бичиг гэдэг. А эсвэл таны зөв байж энэ нөхөр чинь ичнэ хэмжээний мөнгө гэдэг таны хэлжсэнээс бүр замбрааг хийчихэж бид нар ичнэ хэмжээний торгуул тавьсан
Тэгээд одоо холбогдох мөнгө нь их багаас шалтгаалаад танд одоо 3% юм уу эсвэл 30% энэ танд өглөө. Тэг ингээд хөшүүрэг нь бай. Энийг бүгдээр нь мэдчихвэ шүү. А энийг хэрэглэхгүй байгаа хөөе. Энэ жив харагдаж байгаа нэхэр одоо өөрөөр хэлбэл нийгмийн оролцоо энэ эрүүл шударга нийгэмд амьдрах нөхцөлийг хангах гол гол түлхүүр хуулиудаа хийхгүй байгаа. Бишэл бол одоо төрийн бас байгууллагад Германд ингэдэг шүү. Одоо нэг компани одоо улсад өгж байгаа нийт хандвийнхаа ханд биш үү? Тав хүртэл хувийг өөрөө мэдээд дурын төрийн бас байгууллагад өгдөг байхгүй. Тэрийн датвараас чөлөөсөн гэж хэлдэг. Ахин Монгол төр хуулийг одоо ч болохгүй шүү. 97 оноос шүү. 97 оноос шалтгаан юу вэ? Гэхдээ хамгийн гол нь иргэний нийгмийг амьд явуулахгүй гэсэн бодолтой шүү. Мөнгөөр нь боож шүү. Тэгэхээр иргэний нийгэмч яадаг өхөр мөнгөтэй талд мөнгөтэй хүмүүс үйлчлж эхэлнэ. Тэгэхээр тань шиг одоо шударга иргэний фондын анх одоо хүчтэй байх чинь ямар их мөнгө цуглуулдаг байлаа. Тань зүгээр май гэдэг өгдөг байсан биз дээ. Талбай дээр албаа дээр тий. Албаа дээр хууль байсан бол одоо албаас та бол одоо саядсан болцсон үгүй өөрийн гэсэн телевизэр тий. Тийм биз дээ. Тань телевизэр аваад өгчүн шүү дээ. Компаниор мөрөөдөхөд тийм шүү дээ. Тэгэл одоо үдүүц шал ондоо нэвтрүүлэг явж шүү дээ. Арслангийн ток шоу гэдэг супер юм явагдаж байна. Тэгэхээр таныг боож байгаа бох. Таны авиас энэ чадлыг чинь боогоод санаа тагаа. Аа хэрвээ бид нар герман шиг нийгэмд байсан бол одоо гэдэг чинь манай компанид нийт одоо жил болгон өгж байгаа усад өгж байгаа татврын мөнгөний 5% чамд өгөөд нь шүү дээ. Тэр үн шиг 100 компани болно. Яг бол чамайг дэмждэг ямар олон хүн байсан би чиний ажилд мутгаар дэмжижсэн хөөд мэдэх байхгүй. Тэгэхээр бол чи тэгэл энэ шудраг ёсны төлөө жинхэнэ шудраг үүдэн фронт чинь жинхэнэ фронт болол яваад манай нийгэм эрилчих байлаа шүү дээ. Тэгээ энэ чинь хийхгүй гэсэн төлхөр хуулиудаа их хийхгүй суугаад байна шүү дээ. Тэгэл би энийга муу даа. Өөрөө зориулж хуулиараач шүү дээ. Ийм балиар байгаа байхгүй. Энэ чинь феодлын нийгэм гэж молор эрдэн хэлж байгаа. Бид нар үүнийг бол эхлээ оногтой ярилцахад орох байх гэж байна. Молро мол нэг чухал асуулт байна. Сая Оросын албаны улсын гадаа тэргийн сайд Лавров Хятад айлчлаа, Японд айлчилсан. Онгосоос буухтай мэдээ сайхан смокинг тоо костюмтай ингээд буулал. Монголд уусан чинь джинстэй сайхан энгийн буугаад ирлээ. Хаана смокингтэй буусан? Японд, Хятад. А тэгсэн үү? Тэгсэн дээ. А Монголд уусан чинь манайх бол бүр төрийн тэргүүний хэмжээнд бүр тэнцээ хүндэт тарвартай ухтаад авсан Лавров джинстэй буугаад ирсэн чинь нэтэр бичиж байна. Энэ Монголыг дарамтчжээ. Гэт нэг хэсэг нь бичээ. Нэг хэсэг нь за одоо орсууд ядуу юм чи яг костюм олдоагүй байдгууд эсвэл юу гэдэг энэ зэрэг юм бичээ. Зарим нэг нь болохоор өөр чинь ахトゥ орон болохоор хэнэггүй сайхан инженер байна штэ. Юу энэ сүртэй эмзэглэдэг юм бэ гэд бичиж юм л да. Тэгээ Лавро Монгол эрхийн хувьд нэг мэдээлэл хийсэн. Монгол орны дотоодын асуудал хамаагүй гадаадын улс орнууд хөндлөнгөөс оролцохыг бид ер нь тэр юм болиулнаа гэж хэлсэн байхгүй. Тэгэхээр та энэ хоёр зүйлийг юу гэж бодчих вэ? Нэгдүгээр чинь хоёрдугаар Монголын одоо дотоод хэрэгт гадаадын орнууд хөндлөнгөөс оролцож байгааг бид болиулнаа. Яг бид дэс нь улс төр дотор нь байхгүй учраас өөр таамаглахаас өөр арга байхгүй шүү дээ. Одоо таамаглах яриа. Тэгэхээр одоо юу гэдэг чинь Эрдэнэ чимэг хэллээ шүү. Манай дөрвөн сайдаа татнаа гэж. Дөрвөн сайдынхын нэг нь одоо нэг ховч хараа гэж цолж байгаа гадаад хэргийн сайдынхаа оролцсон багш билээ шүү. За тийм. Тэгэхээр бид нар бол одоо нөгөө джинстэй боогод ирэхтэй нөгөө гадаад хэргийн сайд нь одоо юу гэдэг чим гомдол гаргаад одоо би огцорлоо гэв. За. Тэгэхээр чи нөгөө сайд нь тосхгүй гэхээр чи нөгөө лавров чи онгос буухаас юм хэлээ шүү. Манай сайд огцорцсон. Одоо ёслын хилцэн дараа тосноо гэхээр нөгөө хүн чин энэ албан ёсны айлчил биш бол яг нь гадаад хэргийн сайдын урлагаар ирж байгаа гэж би ойлгож байна шүү. Тэгэхээр нөгөө хүн чин одоо тэрийг бас илэрхийлэх үүднээс энэ албан бус уулзс чи гэдэг үүднээс джинстэй боогод ирж байгаа юм болов уу гэж бид нар бодсон. За. А тэгсэн чин гадаад хэргийн сайд нь бол ордондоо яам дээр хүлээг л авчихлаа. Тэгсэн үртээ. Тэгэхээр нөгөө хүн өөрөө очиагүй юм учраас шалтгаан юу ийм яг гэвэл сайн нөгөө нэг Хирошимад G7 орны гадаад хэргийн сайд нар буулаа штэ. Тэгэхэд Японы гадаад хэргийн сайд юм уучлал хүсчихсэн байхгүй Германы. Яг бол нөгөө хиний онгос чинь эвдрээ замда удаад булсан штэ. Нөгөө Франкенштайн нөгөө хиний Германы Штайнмайер онгос. Тэгсэн чинь нөгөө гадаад хэргийн сайд нь болох нөгөө бусад гадаад хэргийн сайдтайс учраас тосч аваагүй тэрэнд уучлал хүссэн. Тэгэхэр бодохтой гадаад хэргийн сайдыг заавал гадаад хэргийн сайд тосгосч ёстой юм шиг тийм ээ. Бид нар ч дотоод нөө процесс нэг сайн мэдэх болох гэдэг. Тийм үү? Тэгэл одоо нөгөө талаас алхахтаар одоо ингээд улаан бурхан гэдэг өвчин гараад 40 хүүхэд амьнаас алдаад байгаа утгад энэ засгийн газар шин зохион байгуулалт байхгүй тийм ээ. Эсвэл одоо гадаад хэргийн сайдс нь хөдөө явж байгаа машин дэвдрээд амжиж ирээгүй ч юм уу тийм ээ. Ян занзын сценаар тавигдчих шинжтэй болчиход байгаа ч гэдэг.
сая авилтай тэмцэх газрын дарга одоо хуучнаар хотын цагдаа ганц дарга гэсэн хорон дарга бол тэргүүн комиссар гэдэг байна. Ажлаа өгчлөө. Одоо миний тэтгэлт гарахнаас болсон. Тэгээд эрүүл мэндийн хувьд одоо бас шалтгаалаад авилтай тэмцэх хуулийн дагуу одоо тэдний бид бичсний дагуу би одоо ажлаа өгөө. Одоо ажлаа өгчлээ. Шалтгаан нь юу вэ? Та юу гэж бодож байна? Үгүй яг таа тэгэл одоо харахад их тийм солидны тех боловсралтай тийм мужикгүй л нь шүү. Тэгээд манер тэгээд ийм балерин нэгнийхээ бүхшиг ухсан хэрүүл маргаан том байхаар ойн гутдаг үсттэй би тэгж л бодсон. Тэ мэ? Гэхдээ манер бол 4 жил хагас баг 5 жил шиг хугацаанд ёстой алтан дундж ийн бол тэсэл байсан байх л та. Би бол тэгж харсан л да. Яг л одоо бол хэлж илэн шүү. Би одоо ингэ чөлөөлөгдлөө. Надтай одоо үзий гомдол ундлаагаал тэгэл бичээл ялдаал гэдэг чинь тэгэл тэр бол бүх юмний хариулт багч харсан. А тэрнээс биш юмнаас гүлзөө дайгаад янз янз болоод эсвэл одоо гэмт хэрэг хийцэн ч юм уу хүмүүс чинь янз янз болдог шүү. Үнэхээр өөрөө тэгсэн болоо дарамт нь дороо болоо дээрээс. Би бол өөрөө тэгчлээ л гэж харсан л да. Уг нь яг ийм сонгуулийн ийм үед тийм ээ ажлаа өгнө гэдэг чинь учир дутагдaltaа л да. Бид нэгэд шийдвэр нь бодвол тэр механикаар тэр хүнжил гар өсөх зурж байж удирдамж өгдөг ба тэр хүнж байхгүй болчих. Тэр орж байгаа юм тийм хэмжээний төвшингийн юм шийдэхгүй жиж магадгүй шүү. Шинэ өвхрээд ирсэн хүн хурж өнгөлөөд хамгийн түрүүнд энэ хөрийг барь гэдэг юм гар өсөх зур бол бас сонин биз. Тэгэхээр энэ утгаараа чи энэ хөрийг барь гэхэд болоо эсвэл Женко батлах гэдэг рүү орох уу яа. Одоо батлахын эсвэл одоо янз бүрийн юм яваад ирлээ. Одоо энэ нөхөр төмөр зам батлах ч одоо цагдаа толгойтой юм шүү. Өөрөөсөө гомбол чинь тэгдэж шүү. Миний асуулт биш энэ чинь цагдаа шалгаж байгаа гэж. А авилгатай авилгын асуулт ч ерөөсөө тэнх байх шүү дээ. За. Тийм ээ. Өөрөөр гомболдод дээрээс дарамт өгсөн байж болно. За энийг авилгынхын асуудлаар шалгаагээд одоо магадгүй гомболд эвгүй хэцүү байл дарамт гот юм болий хэв. Энэ тогломоос гарыг гээд гарсан байж бас магадлалтай тийм. Гэхдээ тэр чинь миний ойлгож гомболд чи 1000 гомбын үед хотын цагдаагийн дарга ус тийм ээ. А мэргэмп чинь одоо Монгол Ардын Хувьсгалт намын хоёр чи одоо эвс гэж яригдаж байна. За. Яри мэдээж яри эвслийн нэг хэлбэр нь сонгуулийн өвтэй гişэг шоро оронго орчлол. Тэр нэг өөртөө холбож үзээд байгаа юм байна шүү дээ. Өөр энэтэй холбох уу? Жэнкотой холбох хүмүүсэл байх. Бат толгойн энэ асуудлыг та яг юу гэж бодож байна? Одоо нямд орчч одоо идэх хүн үү? Далдыг харсан юм шиг л ярддаг хүн шүү дээ. За. Тийм биз дээ. Илсний 13-ыг би хэлжсэн л гэдэг. За. Лэлбэг дөржиг нэр дэвшгэд сонгуульд одоо ерөнхийдний дэвшгэд би мэдээд батуулж хилээд үйлүүлсэн чиг жаш юм ярддаг ш. Тэгэхээр энэ юм дөржийн амнаас гарч байгаа юмнууд бол ерөнхийдөө бол нэгэн мэдээлэлд суурилсан, бодит үнэнд суурилсан байх юм гэж би ойлгодог хувь хүн дээ. Одоо гадаадын цагнуулын төлөөлөгч, мөлөөлөгч гэл гүндлэн их ярддаг байл ш. Өнөөдөр хамгийн цэвэр мэдээлэлдэр сууж байгаа хүн гэдэг чинь бол тэр мэдээллийг чинь ямарч юусэн манай тагнуулын байгууллага нэмд орч зориулж хийхгүй л баг. Тэгэхээр нарийн тэр мэдээллүүдийг авч чаддаг каналтай хүн бол таарч штэ. Тэгээд тэр хүн бол яриад хилээд инэхэр одоо сая одоо тэр хятадын компаниудаа гаргасан хийжсэн гэрээ мэрээ гэл юмнууд гарч ирж штэ. Тэмээд энийг бол эдгэр шиг 3 жилийн өмнө мэдчихсэн юм шүү штэ. Тэгээд хадгалж чадгалж жагаад яг сонгууль үеэр хилж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл нэг талаар хиний рейтинг өсөд өгдөг Нямд үгүй Женкогийн Аженкогийн одоо рейтинг өсөд байгаа шүү. Одоо манайх шиг хүний яг тасма а Женкогийн рейтинг өсөхтэй арслан намын рейтинг ундаг юм тенденцтэй. Баяж та. Батуулын рейтинг өсөхтэйэр арслан намын рейтинг өсдөг. Энд чи хоёр сонин улс төрч байна шүү. Эдний намын судлаа. Тэгэхээр Женкогийн рейтинг унах өсөхтэйэр арслан намын рейтинг унаж байгаа юм чинь Женког багалзуурдах нь арслан намын сонирхол бол таарч шүү. Аа. Тийм ээ. Тэгэхээр арслан нам бүгдөөрөө намаа аврахын тулд Женкогийн эсрэг дайнд босч байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо элбэг дөрж арслан намыг унах нь гэж унахын төлөө байна гэж ойлгож болох уу? Яаж юм? Үгүй яг тэ Женког одоо сонгол авахгүй одоо Женкогч уул нөгөө давхар дэйлээ анх өөр Яхан дэ Женког ингэж шүү дээ. Шилүү Женког одоо үнэхээр юм логч юм байна гэхэл бүх юм гараад ингэчих юм бол Женког нэр хүнд унчих нь л дээ. За тийм. Тэгэхээр арслан намын нэр хүнд өсөх юм байна л дээ шүү дээ. Энэ утгаараа л үздэй дээ гэж ойлгоод тийм шүү дээ. А тэрнээс биш одоо бид нар өөр юм нарийн мэдээлэл байхгүй шүү. Үүнхээр тенденц нь тийм байна. Женкогийн нэр хүнд өсөхтэй арслан намын рейтинг унж байна. Женкогийн рейтинг унах тэр арслан намын рейтинг өсөж ийн гэсэн юм холбоос байж шүү. Тэгээ энэ үднээсээ юу гэж харах вэ гэхээр ерөнхийдөө бол Женко руу оролдох нь бол арслан намын сонирхол юм байна. Тэгээ бодит байдлаар яг л тэгж харагдаж шүү. Арслан нам л үзээд нь шүү. Тийм ээ. А тэрнээс ардын намын дотроос эндээс зүгээр ууртаагаар нэмд орж хаяа би мэдчихэ шүү гэж ярьж байгаа болохос шүү. Тийм ээ. Тэгээд өөр юм бол алга байх шүү шүү. Би түрүүний хальт асуусан даа. Жишээ нь одоо энэ оны сонгуул бол жоохот юу гэдгийг за бүгд найрамдах нам шинэ өрийн хөдөлмөрийн нам
За ногоо нам өөр одоо юуж болох юм гүн далайн нам яг энэ дөрو нам ингээ хоорондоо үг хэлээ олцоод хамтрах боломж байхгүй юу? Үгүй яг тэр бидсэн би бас энэ дөрو хэн нэг нь сонгол юм да би болилаа эвслээс гарыг гэж босод гурыгаа арай алчихгүй байх. Энэ гур бол нам ерөнхийдөө бид дөрو юм уу гурван хүн байлаа гэж. Тийм тэгээд нэг ийм л юм байгаа юм да. Эвсэхгүй болохоор ч тэгэл дийлэхгүй шүү дээ. Бид нар одоо жилийн өмнө энэ одоо үндсэн улс Монголын ногоо нам гэдэргээд онл банкны баг урлал хийгээ. Тэн дээрээ юу гэж уриалсан гэхээр тодорхой намууд улс төрийн сонгуульч юм үйл ажиллагаа нэгтгэхдээ үзэл санаан дээр хамтарч ажиллая гэж. Гэтэл одоо яаж юм их нэг жагаагийн бүгд найдах нь очи баруун чиглэл нь. Тэгм энэ дээр яаж гэхээр ерөөсөл хүчтэй нь ажиллана. Тийм ээ. Ажил хийж чадахгүй залхуун цаашаа чамд юу ч өгөхгүй. Үгүй энэ онд өөр болсон ч юм би. Үгүй ээ ер нь онд нь тийм шүү дээ. Бүгд найм том өөрөө тэгж дандаа ярьж байгаа. Хөрөнгөтнүүдийн нам. Хөрөнгөтнүүдийн нам. За тийм ээ. Хамаг Монгол хөдөлмөрийн нам гэж хөдөлмөрөөс эхэлнэ. Хөдөлмөр. Бас баруун чиглэлийн юмнууд ихээр нь тийм ээ. За. За гүн долоо болох төр одоо би социалист болцсон гэдэг ярьж байгаа. Ард түмний харилж. Тийм ард харилж би социалист болцсон. Тэгэхээр манай талих юм шиг тийм ээ. Тэгэхээр энэ юу харагдаж байгаа нөхөр нөгөө бид төр тэгж үздэгхгүй уус төр. Гэхдээ манай талих гэдэг нь маань ногоон нам бол зүүний чиглэлийн нам. Зүүний чиглэлийн намууд учраас бид нар үгж ойлгож байгаа нөхөр уус төр зүүн баруун төвийн үзэлтэй нэм намууд гэдэг ангилд онлон тийм чинь тэргээр явах ёстой болов уу гэж. Аа тэгэхээр тэгэхгүй болох төр шин уус төр ч холио мат утгач. Гэхдээ тэр бол холио матан болсон биз дээ. Арцсан намын гишүүн байсан нөхөр ийм шиг ороод хувьсгалт намаас нарийн арцсан. Тэгээ уус төрийн үзэл баримт ихтгэл өмчлөгдөж чинь байхгүй шүү дээ. Харин тэгж болохгүй шүү. Засгийн эрхэнд асуудал шинтэж нэгцсэн яа гэж байгаа юм. Уу тэр чинь их буруу чинь хандлагатай болчиход байгаа юм. Манайхан бол одоо тэгж л яриад байна. Тэр л их буруу болчиход байна. Бид нар бол тэгж болохгүй л гэж үзээд байгаа. Улс төрийн хүндлэхэд яваад улс төр гэдэг юм аа тэгж болохгүй гэж шударгаар үжил баримтлал гэдэг юм үжил бодолтой үнчээр байгаа л хитэн жил тэмцүү их хурд гарч чадсангүй шүү дээ та. Уу манай судалт бол биш. Манай шинэ дангаа зөвгийн их бод судалттай бол өчнөө хууль мэл батлаа. Амжилттай л ажилласан. Тэр их бат юу болсон бэ? Ногоон намыг нэг сайхан самарч өгөөд ийзэнтэй нөхдөө бас их юм хийж өгслөө шүү ногоон нам. Одоо томдорго хуулиудыг батлан мод тарих өдөртөө болголоо. За ногоон хэрмийн үйл ажиллагаанд итгэвчтэй оролцлоо ангийн бизнесийг ан агнийхээ зогсоож чадлаа. Ингут. Ингут. Тэгэхээр чинь бол ингут бол одоо их юм хийсэн гэж байна. Танаа намын гүшүүн хөөрөө одоо. Уу ерний зог намд орсон шүү дээ. Аа. Тэгэл ерний зог намдаа байна уугүй мэдэхгүй бид нар сонирхох байсан. Тэр хүний л өөрийнх нь шийдэл шүү дээ. Зөв зүгээр явжсэн хүнийг бид нар наашир наашир гэж дуудаж авчрал намдаа орсон шүү. Яг цагт болоход бол. За. Тийм ээ. Тийм утгаараа бид нар нэх хэлтэр яваад өгөхт нь хойноос нь хачим яриад байх нь бол очир дутагдталтай гэж ойлгож байна. Энэ жилийн сонгуулиар одоо 76 тойрогт танаас үүсчихв үү? Яах вэ? Уу манайх ерөнхийдөө нэг 8 хүн тойрогт үзээд нэг 8 хүн жагсаалт нэгсэн нэг логтой. Жагсаалтыг одоо болохгүй гэж байна шүү дээ. Одоо үнцөлийн гэсэн тийм. Тэгээ үнцөлийн сүүлийн шиг. Бид нар бол нэг тиймэрхүү явж байгаа одоо. Тэр 16 тойрогт үүснэ гэсэн үг. Тий, тийм л юм шиг байна тийм. 16 тойрогт. Дараагийн нэг асуулт байна. Хүмүүс янз бүрээр ярьдаг л дээ одоо. Бидтрийн цаашдын Монгол орны хөгжлийн одоо гол төлхөөр зарчим бол гэдэг юм аа да. Бас нэг анд нөхрөө зөв сонгох юм аа. Нэг хэсэг нь оо бид нар Америкийн арчлыг дагж байгаа 25 жил дагсан болохоор Америк бол бидний гол одоо түнш байна гэдэг. Аа нэг хэсэг нөхөд бол зав нэг урд зүгийн гаралтай нөхдөл бол өө хятад мөнгөтэй юм чи одоо бид хяттай илүү дахья дунд дахьяа хөвчнөр гэх юм тийм том ах норс байсан. Аа мань мэтэй улс бол хэлж байгаа тэр Оросд дуртай дургууд байж биш тэр 30-ийн онд 37 онд одоо 38,000 монголчууд зөвлөлтөд очиад алуулсандаач биш ерөөсөө бидтрийн юу гэдгийг Монгол улс цаашаа нэг оршин тогтох дахиад нэг 50 жилийн хугацаанд баталгаатай найзвал Орос юм аа гэд ярьдаг юмш би бол шинэ 3 дахь үеийн зөвшөөрдөг тэр 3 дахь үеийн бүхнийг мартыг яг хөө бид мууд санж Оросын тосломчтойгоор зөвл хобот улсын тосломч дэмжлэгтэйгээр тэдний бас одоо Монголд амь насаа алдсан олон дайчдын ачаар бас тэрний 30 хэдэн мянган монголчуудаа золиосонд явуулж ийж бидний тусгаар ус болоод үлдсэн юм аа. Өнөөдөртөө Орос орон бол Монголыг авах атгах эзлээд авах тийм бодлого байхгүй хятад хүн багтаж атсан болохоор Монголыг өөртөө авах бодолтой гэж бодоод ингэж боддог. Та юу гэж бодож байна? Энэ гурван замын алийг сонгох нь зөв юм эсвэл дөрөв дэх зам байна уу? Ер нь бид нар юу гэж ойлгож байгаа хэрэг төгсөх бодлого явуулаад тэгмэ хоёр хөрштэйгээ одоо хамтраад гурван тулгуурт гадаад бодлого гэж хамтын ажиллагааны бодлого явуудах хэвээр. Тэгээд ер нь хоёр улсын хооронд Монгол улс байх чинь аль алтных ач холбогдолтой болчлоо шв. Та одоо хятадыг зөвхөн Монголоос бус орнтой дандаа хил хязгаарны асуудалтай байна тийм ээ. Аа Орос улс зөвхөн Монголтой л
одоо ямар нэгэн проблем бош бус тус бүгдээр нь нөхөр шорнууд ямар нэгэн асуудал байна. Тэгэхээр энэ монгол шиг юм сайн түнш сайн хөршүүл алга биш үү? Энэ утгаараа бол энэ хоёр улс руу ухаантай улс учраас монгол улсыг үнэлж байгаа. Маш өнөөдөр дээр гадаад харилцааны яамных айлчил одоо монголыг хамгаална гэж ярьж шít Лавров тийм ээ. Гүрэндээ хэллээ одоо 3 орны нөлөөлөлөөс хамгаална. Бич буруу гэж бодохгүй. Тэр юу гэж харж байгаа юм? Одоо бас нэг юм цаад утга санаа нь бол одоо Сорсын санг Монголоос хөөхөд дэмжлэг үзүүлэх нь шүү. Орсыг бол одоо Оросд бол Орос Сорсын санг хөөж ин тийм ээ. Тэр утгаараа одоо Монголд одоо байрлалцсан одоо мөнчүүдийн өөрөнд нь байж байгаа иймнүүдийг хөөх бодлогод бол дэмжлэг үзүүлэх шишээтэй байна шүү дээ. Өөрөөр хэлбэл Монгол улс чинь Сорс одоо баг хөдөлгдсөн улс учраас мөн сүнд бол төсөн чи урдаас нь олон юм ярьж чадахгүй шүү дээ. Тана намын дараа байсан нэг орчин Сорсын сангийн төлөө хэрэгжүүлэл явж байгаа хүн л дээ. Гэхдээ л үүнхэдээ бол бид нар энэ Сорсын санг одоо Монголд нэг ойртоод бид нар ажилласан юм байхгүй. Энэ хөдөл одоо тэнцээ өөрөө л ихтгэл өнгө шүү дээ. Сорс гэдэг хүн чинь бол өөрөө одоо нэг сайн улс төрийн том мөрөд тогломчлох хүн шүү дээ. Тэг та бид нар үлсэх зоох бол хамаг одоо энэ халзан гам бодол шиг юм багхгүй. Жог үлсэж байгаа басгана өдр гэсэн чинь би хүмүүсээр дуршилт ийгээл ингээд бодож идэх хүн шүү дээ. Энд чинь хүн янз магцсан чинартай багхгүй. Хүний зовлонгоор тоглож чаддаг тийм ээ. Өөрийнхөө их том дутсан бурхан шиг өөрийгөө бурхан шиг л бодож шít. Тэг иймэрхүү үзэл санаатай хүмүүс байна. Тэгээ мэдээж бидний үндсэн баримтлах асуудал бол хоёр хөштэй гал ирэв найрамдалтай тийм ээ. Тэгээ одоо бид нар бол нэг актив зэрэг дан хөлсдөх шаардлагагүй болчихлоо шít. Хоёр хөлс чинь бүгдийн хамгаалах юм шít. Хятад улс бол Монголыг эзэн дүрмэл бодлох хэрэгжүүлэх болцоогүй. Энэ ойлгомжтой. Өөрөөр Монгол руу орох юм бол нөгөө Монгол нөгөө төвд нөгөө өөгөр тийм ээ. Нөгөө Гонконг Монголч бас шít. Тэгэхээр энэ үед нэг тэлэл босоод ирж байна. Оросхойноос тусдахгүй л гээд яа гэж. Гэхдээ ер нь тэгэр энэ утгаараа ч гэсэн ер нь Монгол өнөөдөр тэр тусгаар тогтсон аюулгүй байдлын хүмүүс хоёр хөштөөр хамтраад үнсэг бодлоо хэрэгжүүлэхэд бүрэн болцоод. Яагаад гэвэл бид байгалийн баялагтай. Нэг байгалийн баялаг гэхээс бид энийг зөв ашиглаад ард иргэдтэй наалдавлаад тэр их хідээд байгаа юм биш. Бид ашиглаж чадахгүй шүү. Яагаад гэвэл нийгмийн баялагын одоо байгалийн баялагын 90% нь хүн амын хоёр төвлөрчээд байна шүү. Уг нь 98% төвлөрөх ёстой шүү дээ. А тийхгүй шүү дээ. Тэгэхээр энийг л бид нар өөрчилчих юм бол амархан ш нэг л өдрийн дотор хийгдэх ажил шүү дээ. Хувьсгал болно. Хуулгаар. Гүй юу ч юм дорхон хийгдэж шүү дээ. Тэгээр л хийхэд бол маш амархан. Энийг бид нар мэдчих хамгаалцсан мөрөө. За дээр байгаа усуудаа яаж тонгорхуул гэдэг бодох хэрэгтэй. Одоо сонгуулийн шугамар нэг тонгорхож үзнэ. Тэгэхгүй бол тэгээд жинхэнэ тонгороо хийн шүү дээ. Хав гайл. Тэгээд дуусах шүү дээ. Эрдэнэт одоо 75 тэрбум долларын нөөцтэй. Оюу толгой 300 тэрбум доллар. Одоо 300-аас илүү гарч байгаа. Өөрөөр хэлбэл Эрдэнэт тэр нэг 400 миллиард гэдэг хийдэг байсан. Тэр чинь 400 миллиард доллар. Одоо 300-аас 400 гэж байгаа тийм. Өөрөөр хэлбэл Эрдэнэтээс одоо багаар утгад 4 дахин дээдл магадгүй 6 дахинч том газар. Тэгэхээр нөгөө муу хилээд исэн Оросд Эрдэнэтэд бүхэл бүтэн 100 мянган хүнтэй хот байгуулалт өгчлөө. Оюу толгой дээр нөгөө Мактад байсан Американцууд, Канадууд арчилсан нөхдүүд зүгээр гэр кемп барьж хаад одоо тэр Монголын баялыг аваад авах чинь мангал ерөөсөө бид нарт ашиг байхгүй одоо 30 хэдэн жилийн дараа бид анхныхаа ашиг авах гэдэг юм. Энийг яаж орчлох вэ? Одоо Эрдэнэ баялыг Эрдэнтийн зарчмаар гэж Монголын номлодго л доо. Энэ үншиг л Эрдэнэ шиг хот мотын барьж хаад байна шүү дээ. Энэ нь хамгийн ойр дэмжиж ярьж байгаа нам бол Монгол Ардын Хувьсгалт нам бай. Монгол Ардын Хувьсгалт нам чим хүч юм да. Энэ утгаараа бид нар бол эвсэж хамтар ажиллах тал дээр их одоо иргээр ханддаг. Аа тэгэл Эрдэнэ соёлын Эрдэнэцийн зарчмаар ихт бол бүх юм ойлгомжтой шүү. Одоо ойлгоод одоо газар ухыг гэж бол одоо бид нар засгийн эрх авах юм бол за их л хотоо байгуулна гэж юм шүү. Тэгэл одоо нийт олборлож байгаа баялгийн 10% жишээл бол ирээдүйн сан төлөвлөнө гэх мэтлэн. Ингээл эхэлнэ л дээ. Тэгэл энэ байх. Тавталгын зарчмаар. Зарчим. Тэг энэ зарчмаар л явагдаж шүү. Эрдэнэ соёлын Эрдэнэцийн зарчмаар ихт товч өгөө тал одоохоо нэг олон хүн тайлбарлаад яриад Эрдэнэцийн зарчим гэж яриад шаардлагагүй шүү дээ. Бүгдөө Эрдэнэтийг мэдчихэж байгаа юм чинь. Тэгэхээр ийм их баялагуудыг бол тэгж л олдруулсан шүү дээ өөрөө аргаа. Ойлголоо. За үзэгчдээ манай өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлэг Монголын ногоо намын дарга олдсон бөм ялагч оролцлоо. Тэгэхээр LCM телевизийн энгийн яриа нэвтрүүлэг өдөр бүр 7 хоногийн 7 өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагдах болно. Өнөөдөр баг зэрэг техникийн саатал гарсан учраас бид орой энийгээ шууд явуулнаа. Энэ нэвтрүүлэг маргааш мас давтагдах болно. Интернетээр бол шууд цацагдж байгаа Монголын анхны телевиз байгаа. www.youtube.com гэж ороод
хайлт уу сөрч хийдэг хэсэг дээр шууд гэж бичээ заяваад LCN TV гэж хайх юм бол LCN TV-ийн нэвтрүүлгийг та бүгд интернетээр гадаад орж гисэн шууд үзэж болно. Мөн LCN телевизийн нэвтрүүлэг маань Дархан хотод, Эрдэнэ хотод Хөвсгөлд Ла телевизийн сүлжээгээр шууд цацагдж байгаа. Ингээд ногоон намын дараа олцтойхоо бүм ялагчид одоо дараагийн сонгуул сонгуулаар бүмэн удаа ялаараа гэж ирэв дөө. Их баярлалаа. За баярлалаа.